Энхэн амьдралыг амтлах боломжийг надад олгосон тоймгоо винтэн ижишүтэн наран цэцэгтэй нарт ертөнцид ирсэн нэндэн сайхан өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж охин оюун жаргалаас нь гэсэн хүндэтгэл эргэмдэд бэлгэлгээснийг нь зориулан уламжлахаар ичирүүн залгаж байна. Алло. Байна уу? Баян сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Наран цэцэг гэгч мөн үү та? Мөн байна. За таньд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр зуны дунд сарын шинийн 7-ны бэлэг эрүүлтэй энэ сайхан өдрөөр орчдон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяртай өдөр төрсөн өдрийн төгс төгөдргөл халуун баярын мэндийг хүргье. За баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа, танд минь мэндчилгээ ирсэн байгаа. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? Охноос ба. За тэгэлгүй яах вэ? Ээжигийн би их тэнгэр гэж мэгэнэм. Ээжигийн би их дэлхий гэж мөргөнөм. Ээжигийн би их наран гэж дулаацнам. Ээжигийн би эрх саран гэж эрхэлнэм. Ээжигийн би үнэт эрдэнэ гэж дээдэлнэм. Ээжигийн би үнэн хайр гэж бишрэнэм. Ээжигийн би үлэмж мэрэгэн гэж сонсном. Ээжигийн би үлгэрийн дагна гэж дурайнам. Эвэл бурхан ээжидээ ингүй ихээр дэндүү ихээр хайртай шүү. Ээжигийн уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Та минь ариулан сарвал сайхан инг явж мөнх чаргаж урт насалж удаан жаргаж урт удаан үрсдэн сургаалan хайрлаарай. Хайртай шүү. Таны үргэлжлэл охин оюун жаргалаас нь гэсэн хүндэтгэл иржээ. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. Баярлалаа. Хайртай шүү. Ажилласаа игараад идчихье та. За тэгэлгүй яах вэ? Тэгээд ээжий бурхандаа нэгэн сайхан дуун цацлыг өргөн зориулсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Ээжигийн би гэрмэн гэж яарнам. Ээжигийн би гэгэмэн гэж тэмүүлнэм. Ээжигийн би итгэл минь гэж зүтгэнэм. Ээжигийн би засал минь гэж загнууднам. Ээжигийн би хорвоод ганцхан гэж хайрланам. Хэдрэнгүй харцаараа эвлэж хайрлсан Ингүй ухаантан миний илээж Элдэг буруугаас зөрүүлж хөтөлсөн Эрх миндэд ганцхан ээж минь Үрлэн чимээ өдөөсхөн үрэлгээсэн Үндэснэг нь халуун миний илээж. Өрөвчхөн сэтгэлээрээ өлгийдөж бүэлсэн Өрлөг бурхан миний илээж. Өөрийгөө мартан намайг илгээсэн Үлхийн аргагүй ганцхан ээж минь Үрлэн чимээ өдөөсхөн үрэлгээсэн Үндэснэг нь халуун миний илээж. Хуурамч ертөнцийн өнгөнд хувирдаггүй ганцхан сэтгэл бий. Хайрлах хүслийн чандад урвдаггүй ганцхан итгэл бий. Хатуу хорвоогийн харгуйд хазайдаггүй ганцхан аврал бий. Хайгаад харагддаггүй бурхан хайртай чимэн зүрхэнд амьдардаг да. Жаргал зовлонгийн тойрогт жаргадаггүй ганцхан нар бий. Жолоогүй зүрхний дэргэд холддоггүй ганцхан сар бий. Жамд хорвоогийн хэмнэлд анзаардаггүй ганцхан бурхан бий. Жаахан чимэн хайранд заяа тавилан бадамлдаг да. Хайртай ээждэн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Зөндөн ихээр дэндүү ихээр хайртай юм шүү. Эрүүлэн сарвал сайхан инх явж мөнх жаргаарай ээжээ. Айлын хүүхдээс өмөрч хамгаалсан Аргагүй хайртай миний илээж. Амар бүртөө үрчд үрсэн Алтан дэлхий дээр ганцхан ээж минь Үрлэн чимээ өдөөсхөн үрэлгээсэн халуун миний ээлж. Сэлгэд аз жаргал ивэд өрөөд ертөнцийн дэлгэр дэгш дүүрэн жаргал бүхнийг таньдаа болон таныхаа гэр бүл амьдрал хайртай бүхэнд хүсье. Та минь дурсамжид дүүрэн гайхалтай сайхан баярлаараа. Баяртай. Баярлалаа. Баярлалаа. Та бүхэнд. За гэлала танд гинтийн сайхан бэлгийг эрхэмлэн ичи шүтэн дан зориулсан өрийнх нь буянзын өнө мөнхөд дандаа дэлгэрч явах болдогоо.